үндсэн одоо иж бүрэн лабораторитой олцсон учраас нэмэлт тоног төхөөрөмжөөр худалдаж авсан тохиолдолд одоо бус одоо бүх шинжилгээ хийх боломж нь манай 3 төрх газар бүрдэлж байгаа. Тэгээд энэ 3 төрх газар нь өөрөө нийт одоо Улаанбаатар хотод одоо төрж байгаа нийт одоо Монгол улсад бараг төрж байгаа хүн амын 50 хүн төрж байгаа юм 3 төрх байгаа шүү дээ. 30-аас 40 мянган хүн төрж байгаа гэхээр тэр одоо эрүүл мэндийн яамын зүгээс бас одоо энэ их хүүхдийн эрүүл мэндэд одоо чиглэж байгаа ажиллагааны хөрөнд бас том дэвшил гарч байна гэж харж байна. Өргөн амарчих газарт молекул биологийн лабораторитой болно гэдэг бол олон жилийн туршид жирэмсэн биш эмэгтэйчүүдийг ер нь оншлохын тулд хүмүүсийн мэдгээр мазохийн шинжилгээ буюу зөвхөн наацын шинжилгээ гэдэг хийдэг тэгээ мөн бактериологийн шинжилгээ хийдэг байсан. Өөрөөр хэлбэл шинжилх ухаан, ангаахын шинжилх ухаан ер нь хөгжиж байгаагийн тод илрэл бол энэ лабораторийн хөгжил байгаа. Энэ молекул биологийн шинжилгээний ямар их ач холбогдолтойг сайн нэг COVID-19 халдварын үед бүх ард түмнэрээ бараг эмчлэгийн мэрэгчлэнүүдээс гадна бүгдээрээ ойлгосон байгаа. Гэтэл энэ амарч газруудад НҮБ-ын Хүн амын сан, Люксембургийн засгийн газрын тусламжтайгаар энэ сайхан одоо тоног төхөөрөмж энэ лабораторийг байгуулснараа эрүүлчүүд эрүүл болно, эмэгтэйчүүд эрүүл болно гэсэн үг. Өөрөөр хэлэх юм бол жирэмсэн болохоос өмнө энэ лабораторийн шинжилгээнд хамрагдсанараа эрүүлэхээс одоо эрүүл хөхөд төрдөг гэдэг энэ зарчим бол биелэгдэнэ гэсэн үг байгаа. Энэ лаборатори нь зөвхөн билгийн замын халдвар төвчлөндөө оншилдоггүй. Энэгээр бол илгэний БЦ вирус байна, тэмбү, одоо юу гэдэг билгийн замын халдвар төвчин тэгээ нөгөө орт хавдрын эхлэлд болсон хүний хөхөнцөр вирус гэдэг юм уу. Ерөөсө бүхэл төрлийн одоо оншилгооны чадамжтай болж байгаагаараа амарч газрын одоо удирдлага эмчнээр ажилчдын зүгээс маш их баяртай. За өнөөдөр энэ өргөн амарч газарт хийсэн нээлт маань COVID-19 цар тахлын үед эмгэгтэйчүүд болон хүүхдүүд эрүүл мэндийн хамгааллын төслийн одоо төсөл хатанд энэ лабораторийг Улаанбаатар хотын төрөх эмнэлгүүдээс өрлөж өгч байгаа. За энэ лаборатори маань зөвхөн COVID-19-ийн цар тахлын халдварыг шинжилгээ хийх зорилготой биш, мөн одоо эмгэгтэйчүүдийн бэлгийн болон хүүхдүүд замын халдваруудыг илрүүлэх чадвартай юм 22 төрлийн тоног төхөөрөмжөөс бүрдсэн юм лаборатори байна. Тэгээ гурван эмнэлгийнх нь нөгөө хоёр эмнэлгийн манай багийн хүмүүс мэдчихэж байгаа. За энэ лаборатори маань нийт 350 сая төгрөгийн үнэ бүхий тоног төхөөрөмжид хэрэгслээс бүрдсэн энэ лаборатори байгаа. За энэ лабораторийн санхүүжилтийг болохоор Люксембургийн гүн тусын засгийн газрын санхүүжилтээр хэрэгжсэн цар тахлын үеийн эмэгтэйчүүд болон нөхөн үрчхүүн эрүүл мэндийг хамгаалах нь төслийн хүрээнд энэхүү гурван лабораторыг Улаанбаатар хотын төрх эмнэлгүүдэд суйрлуулж өгч байгаа. За энэхүү лаборатори маань одоо тухайн эмнэлгийн бас хүчин чадлыг нэмэгдүүлээд засахгүй жирэмсэн эмэгтэйчүүдэд үйлчлэгээ үзүүлэх тэд нар бас энд ирээд одоо шинжилгээ өгөх үйлчлэгээ авах юм боломжтой лаборатори байгаа. Сангийн хэн төлөөлөгчид зангид өргөн амарч газар төрөлт зочид та бүгдийнхээ энэ сайхан өглөөний гэгэн амар мэндийгт энэ айлтгал мэдчилье. Хэлтийг албан ёсоор эхлүүлж өгдөг хэмээн эрүүл мэндийн сайдын зөвлөх төрх газруудад төрх эмнэлгүүд одоо ийм орчин үеийн лабораторид байгуулах promoting access to quality maternal Халид Шарифи НҮБ-ын Хүн